Өдгөө дэлхийд дахинд хэрэглэгдэж байгаа Улаан бурхны вакцин нь халдвар авах эрсдлийг вакцин жуулчдын өмнөх үеэс 99% бууруулдаг нь батлагдсан. 1980 оноос хойш Улаан бурхны вакцин жуулт дэлхийд даяар явагдсан бөгөөд үүнээс өмнө жилдээ 2.6 сая хүн Улаан бурхны улмаас амь алдаж байсан юм. Дэлхийн дахны туршлагаас харахад Улаан бурхан өвчнөөс сэргийлэх анхны тун вакцин 12-аас 15 сартаа хийгддэг. Дараагийн тун вакцин эхний тун хийгдсэнээс хойш 4-7 хоногийн дараа хийгдэх залттай байгаа. Гэхдээ олон хүмүүс орон 4-6 наснда хоёр дахь тун вакциныг хийж байгаа юм. 2014 оны байдлаар дэлхийд даяар улаан бурхны вакцин жуулт 85 орчим хувьтай гарсан бөгөөд за энэ 2000 оныхоос 12 хувиар өссөн үзүүлэлт юм а. 2000-аас 2014 оны хооронд за улаан бурхнаас сэргийлэх тарилга нь 17.1 сая хүний амийг аварсан гэсэн тооцооч байгаа. Халдвар авах эрсдлийг 99% бууруулах вакцин байгаа ч үлээ улаан бурхан өвчнөөс олж нас баралт бас байсаар байгааг хэлэх хэрэгтэй. Үнийг шилтгааныг вакцинд хамрагдаагүй тө холбон тайлбарладаг байна. Өдгөө дэлхийд даяар жилдээ улаан бурхны 20 сая тохиолдол илэрч тэдгээрийн 164,000 амь алдаж байгаа юм. Улаан бурхан өвчнөөс сэргийлэх вакцинд хамрагдсан төвшнгөөрөө Албан, Азербайджан, Бахрейн, Монгол зэрэг улсууд дэлхийд хэргүүлдэг. Зарим хөгжиж байгаа орнуудын эрүүл мэндийн эмчилгээ үйлчилгээний хүртээмж муугаас вакцинд хамрагдталтаас сул байх тохиолдол байгаа. За мөн дайм үйлдэлтэй тогтворгүй байдалтай улс орнуудад ч вакцинд хамрагдалт хангалтгүй төвшөндэй тийм аа. Тухайлбал Афганистан улснаа 12-аас 23 сартай хүүхдийн улаан бурхны вакцинд хамрагдалт 66%, Бенин улсад 63%, Төв Африкийн бүгд найрамд улсад 49%, Чад улсад 49% байгаа юм аа. Хас тэрний хит хитэн улс орны хамарсан улаан бурхан өвчний дэгдэлт хамгийн сүүлд 2014 онд тохиолдсон. Тусанд Хятадд 107,000, Филиппинд 57,000, Вьетнамд 17,000 улаан бурхан өвчний тохиолдол гарч байсан юм. Бээжингийн эрүүл мэндийн албаныхан тухайн үед 4-5 жил тутамд улаан бурхны халдвар дэгддэг гэж мэдэгдэж байсан. За харин он гарсаар Аз тэмнээ улаан бурхан өвчний тохиолдол харьцангуй цөөн гарч байгаа. Thank you.